Marvel-ийнхэн яагаад бүхий shot дээр CG буюу computer graphic ашиглтгүй хэмээх зүйлсийн талаар 4 дахь бэлтгэлээ. Хэрвээ та Avengers-ийн Endgame киног үзсэн бол ялангуяа Avengers-үүд цаг хугацааны аялд гарахаар бэлтэх үеийг санаж байгаа. Сайн анзаарал харуул тус хэсэгт жүжигчдийн өмсгөл тэдгэрийн нүүр царайтай сайн нийцэхгүй байгаа. Хиймэл мэт харагдана. За учир нь дөрүүдийн эдгээр өмсгөлүүд нь бүгдээ 100% computer graphic-аар бүтээгдсэн зураглалууд байгаа юм аа. Зөвхөн эдгээр хувцсууд гэлтгүй Iron Man-ийн хуяг хүн альц за Harvey-ийн хувцс өмсгөлүүд гээд Marvel-ийн гардаг ихэнх өмсгөлүүд компьютер графикийн аргаар бүтээгдсэн хувцсууд ажээ. Дөрүүдийн эргэн тойрны орчин компьютер графикийн аргаар бүтээснийг ойлгож болохч Marvel-ийн чухам яагаад жүжигчдийн хувцсыг компьютер графикаар ингэ дүрстэлдэг юм болоо хэмээх асуулт ирвэдөө гарчиж байна. За Marvel-ийн Super Battery-ийн цувралуудын хамгийн анхд чинь 2008 онд бүтээгдсэн Iron Man байсан бол түүний анхны өмсгөл нь агуутад бүтээгдсэн Mark 1 байжээ. За Iron Man-ийн анхны өмсгөл болохын Mark 1-ийн хувьд за яг тэмчигэн модельер хийгээд зураг авалт хийсэн юм шиг харагдана. Гэвч бидний харж буй энэ шотын хувьд бол мөл 100% компьютер графикаар бүтээсэн шот байна. За ингэж харуул Marvel-ийн анхнаасаа л Super Battery-ийн хувцс хоёр дуулуудыг за компьютер графикаар бүрэн дүрслэлээр ирсэн гэсэн үг юм а. Тэгэж компьютер графикийн хажуугаар бодит өмсгөлөж гисэн ашигласаар ирсэн байна. За Mark 1 болон Mark 3 за мөн Iron Monger гээд тус бүрэн бүр 450-аад жижиг хэсгээс бүтэх. За эдгээр загваруудыг бодитоор бүтээхэд бол хэд хэдэн сарыг зарцуулсан гэгддэг байна. За гэхдээ эдгээр хувцсуудыг бодитоор төрслөхэд хамгийн том асуудал нь за дэлхийн шилдэг зохион бүтээгч за инженер мэрэгчлэгчнүүдээр маш их цаг хугацаа зарцуулан хийсэн эдгээр өмсгөлүүд нь кинон дээрх Iron Man-ийн өмдөр дэвшил технологиг илэрхийлэхэд бол маш болох дутагдaltaй харагдаж байсан байна. За тус бичлэгт Iron Man-ийн өмсгөлийг хариуцсан хийсэн багийнхан анхны Iron Man-ийн загварыг хийж дууссанаа найруулагч танилцуулж байгаа бичлэгийг та бүхэн мөн харж байна. За ийм бичлэг дээр мөн найруулагч Джон Фаврогийн царай тун сэтгэл хангалуун босоо гэж та бүхэн мөн харж байна. За эдгээр хувцсууд нь материалын хувьд говнцор материалд хийгдсэн юм шиг харагдсан хажуугаар маш хүнд жинтэй. За мөн жижиг деталь хэсгүүд ч гэсэн тун болох харагдаж байсан байна. Mark 1-ийн өмсгөлийн тоноглолуудыг бүрэн ажилгаар зохион бүтээсэн ч гэсэн хөдөлгөөн нэг л цаана болох байсан учраас зөвхөн хамгийн ихний шот дээр л тус бодит өмсгөлийг ашиглаж байсан байна. За тэгэхээр Marvel-ийнхэн яагаад бүхэл өмсгөлүүдийг компьютер графикийн аргаар бүтээх болсон ихний шалтгаан зайлшгүй энэ ууж таарч байна. За Iron Man гэлтгөө босод бүхэл Super Battery-ийн өмсгөл хэрэгслүүдийг боддоор хийх нь иймхүү ерөөдөө цааштай боломжгүй болж ирж байсан байна. Тэгээд мөн Mark 2 завгар дээр ч гэсэн адилхан бараг л кинон дээр гардтайгаа төстөө харагдах бодит өмсгөлийг ашигласан ч гэсэн за мөн л өмнөх завгар дээр гарсан алдаанууд нь яг давтагдж харагдчихсан учраас мөн авсан зураг авалтын дээр Iron Man-ийн өмсгөлийг мөн компьютер графикийн аргаар дахин дүрсэлж дээр нь давхруулж ерөөдөө бол ажилласан байна. За тиймхүү цаашдын Iron Man-ийн цувралууд дээр бодит өмсгөлүүдийг бүр мөсөнд татгалзаж анхаас нь ерөөдөө motion capture-ээр зураг авалта аван за түүн дээрээ компьютер графикаар бүтээсэн эдгээр өмсгөлүүдийг давхарлах маягаар бол ажиллаж дуусгасан байна. За харин зарим нэг нүүр царайнууд тулсан ойрын шотууд дээр бол костюм дээрх толгойн тусгалыг зөв гаргахын тулд тухайн жүжигчдэд зөвхөн өмсгөлийн дээд хэсгийг өмсгөж зураг авалтанд оролцсон байна. За тэгвэл Iron Man шиг нүсэр өмсгөлгүй бос супер баатруудын тухай ерөөдөө авч үзье. За ялангуяа барин өвцтэй баатруудын төлөөлөл болох Ахмад Америк, за Hawkeye мөн Black Widow, Visionary-ийн хувьд ерөөдөө бараг бүх зураг авалтанд өмсөлдөөр орсон байна. Харин Ant-Man болон Doctor Strange-ийн хувьд бол дуулуу болон нөмрөг гэх мэт за ерөөдөө бодит амьдрал дээр байх боломжгүй хэрэгслүүдийг нь стоцвол мөн л хөвчлэн ердийн өмсөлдөөр зураг авалтанд оролцуулсан байна. За харин хамгийн их хэрэгцээтэй нэгэн дүр бол Black Panther байсан байна. За хар хэрэгслийн хувьд бол ихэнх хэсгүүд дээр өмсөлтөөр зурганд орсон ч гэсэн мөн зарим хэсгүүд дээр түүний компьютер графикаар бүтээсэн хувилбарыг мөн маш ихээр оролцуулсан байсан мөн хачирхалтай. За ялангуяа үйл хөдөлгөөн ихтэй. За гялцал хэсгүүд гэлтгүй ерөөдөө маш энгийн камераар дарчих боломжтой энгийн шотыг хүртэл 100% компьютер графикийн аргаар бүтээсэн тун хачирхалтай зүйл байгаа. Өмсгөл өмсөөд зурганд орчих. За энгийн зүйл дээр нүсэр ажиллагаатай компьютер графикийг сонгосон гол шалтгаан за юу байсан бэ гэхээр хувцсны дизайны асуудал ерөөдөө байсан байна. Black Panther киноны хувьд бол 2016 онд за Ахмад Америкийн за Иргэний дайн кинон дээр хамгийн анх дэлгэснээ гарч ирж байсан байна. За яг энэ үеэр бол Black Panther-ийн бие даасан кино хараахан гараагүй үе байсан учраас хувцсны дизайн нь яг эцсийн байдлаар шийдэгдэг байсан байна. Тухайн үедээ ихний ерөхийн өмсгөлийг л өмсгөн зурганд оруулсан байдаг байна. За дараагаар хувцсан дээрх металлик чанарыг нэмэгдүүлэхийн тулд за шотуудын хувцсыг бүхэлд нь компьютер графикийн аргаар дахин давхарлах аргаар ерөөд бол асуудал шийдсэн байна. За мөн Black Panther киноны зураг авалтын ажил за Infinity War киноны зураг авалтаа яг зэрэг хийгдчихсэн байна. За яг энэ үеэс л эхлэн нано технологи бүхий энэ Black Panther-ийн супер өмсгөл үзэгчдэд танигдчих эхэлж байсан байна. Хэдийн өмсгөлтөөр зураг авалтанд орсон ч гэсэн за мөн л өмсгөлийн эцсийн дизайн зураг авалтын дараа батлагдсан учраас
бүхэл авсан зурган дээрээ Black Panther-ийн компьютер графикийн аргаар төрсөлсөн хувцсны эцсийн дизайныг хэдийн зураг авалт хийсэн төрсүүдээр давхарлаж эцсийн киноны шоттыг гүйцэтгэсэн байна. Яг энэ асуудал Captain Marvel дээр ч гэсэн мөн яг адилхан гарчиж байсан байна. За яг киноны зураг авалтын үеэр ийм их хувцстай байсан бол кино бэлэн болоход хувцсны дизайн ингэж харагдаж байна. Эдгээр хоёр зургийг яг сайн харьцуулаад харах юм бол өмсгөлүүдийн хээ дизайн тодорхой хэмжээний ялгаатай байгааг та бүхэн харж болно. За тэгэхээр мөн л зураг авалт дээр төр өмсгөлийг өмсөж, за эцсийн шот дээр хувцсных эцсийн дизайныг мөн л компьютер графикийн аргаар дахин ийм зөвнөх зураг авалтынхан төрсөн дээр давхарлах аргаар асуудлыг шийдсэн байна. Endgame киноны зураг авалтын үед ч гэсэн манай Captain Marvel-ийн хувцсны дизайн огт тодорхойгүй байсан байна. За тийхүү мөн л зураг авалтын үеэр Captain Marvel-ийн жүжигчинд зураг авалт зориулсан төр өмсгөлийг өмсөхөнд тэр чигээр нь зураг авалтанд оролцуулан киноны графикийн ажиллагааны явц компьютер графикийн аргаар мөн хувцсыг дахин шинжлэн ийм өмнөх төрсөн дээр давхарлан засах аргаар ашигласан байна. Магдгүй Marvel-ийн нэг дор маш олон киноны зураг авалтыг бол зэрэг хийдэг учраас за цаг хугацаанд маш давчуу за ергөөдөө мөн ажлын маш их шат амжилтуудыг давдаг учраас үүнээс илүү гарц байдгүй бах. За наад захын 2018 онд нээлттэй хэлсэн Black Panther киноны зураг авалт 3 сар хүрэхгүй богино хугацаанд нийтдээ 88 өдөр үргэлжилж байсан бол за бараг нэгэн зэрэг нээлттэй хэлсэн DC-ийн кино Wonder Woman киноны хувьд бол 170 өдөр буюу бараг 2 дахин урт хугацаанд үргэлжилж байсан байна. Тэгэхээр ергөөдөө бол Marvel-ийн киноны зураг авалт DC-ийн киноны зураг авалттай харьцуулсан бол бараг 2 дахин бага хугацаанд хийж дуусгадаг байна. За мэдээж төсөв хөрөнгө маш их шаардагдсан. За маш олон супер баатрууд нэгэн дор гарч ирдэг Endgame, Захан бат Америкийн иргэний дайн кинонуудын хувьд бол зураг авалт нь ялангуй урт цаг хугацаа шаардагдсан ч гэсэн зөв мөн л Marvel-ийн кинонуудын зураг авалтын дундч хугацаа нь 120 хоногийн хугацаал байдаг байна. Дахин дуртат DC-ийн Man of Steel киноны зураг авалт 187 өдөр үргэлжилжсэн бол Batman, Superman-ийн эсрэг киноны зураг авалт 200 өдөр. За бараг хагас жил орчмын хугацаанд киноны зураг авалтууд нь үргэлжилжсэн байна. За мөн DC-ийн Justice League киноны зураг авалт мөн л 177 өдрийн хугацаанд зураг авалт нь үргэлжилжсэн байна. За ерөнхийдөө DC-ийн киноны зураг авалтуудын хувьд бол бодит орчин, за мөн тайзан дээр зураг авалтуудыг хийдгээс гадна ерөнхийдөө супер баатрууд нь хувц өмсгөлтөөр зураг авалтанд орж киноны эцсийн шот дээр ч гэсэн зураг авалтанд орсон анхны хувцтайгаараа кинон дээр гардаг байна. За Cyborg хэмээх супер баатраас бусад баатрууд нь ерөнхийдөө бүгд хувц өмсгөлтөөр байгааг та бүхэн харж байгаа хаа. За ерөнхийдөө найруулагчдын байр суурь, дөрүүдийн онцлогийг тооцвол адилхан супер баатруудын кино гэхэд за эдгээр компаниудын хийц зураг авалтын арга барилуд хоорондоо ерөнхийдөө өөр байна. За мөн бүхэл цувралууд нь хоорондын уялдаа холбоотой Marvel-ийн кинонуудын хувьд за шинэ баатрууд нь нэмэгдэх тусам киноны хүрээ тэлнэ. Тэх тусам эдгээр олон жүжигчдийн зураг авах цагийн хуваар болон зураг авах газруудын байршлуудыг маш сайн нарийн төвлөлнө гэдэг нь маш их хариуцлага ерөнхийдөө том ажил болж ирдэг байна. За ер нь Marvel компани зүгээс бол маш олон кинонуудын зураг авалтуудыг яг нэгэн зэрэг хийх энэ нь бол хүндрэлтэй ерөнхийдөө маш давчуу ажил байдаг байх нэ. За бүр цаашлал ирэх юм бол за 30 гаруй гол дүрийн жүжигчд бүхий за супер баатруудыг нэгэн дор цуглуулдаг. За Endgame-ийн сүүлийн хэсгээр гэхэд л оо маш өндөр өртөгтэй жүжигчд за мөн тухайн жүжигчдийн хувц өмсгөл дээр тулж ажиллаж байгаа арийн ажилчид зураг авалтын багийнхан гээд энэ киноны цаана маш олон хүний нүрэг хөдлөмөр болж байгааг үзэгчд бол төдийлөн сайн болон тийш ойлгохгүй. За Юта ч гэсэн Marvel-ийн эдгээр олон жүжигчдийг цуглуулсан даруйтай байж бол хамгийн түрүү хугацаанд зураг авалтыг хийж дараад нь дутагдaltaй зүйлс дээр компьютер графикийг төлхөө ашиглан ямар нэгэн гарсан асуудлыг шийддэг байх нэ. За ерөнхийдөө ингэж ойлгол ерөнхийдөө бол болно. За харин Avengers-ийн за Infinity War киноны үргэлжил болох Endgame-ийн хувьд бол за тус кино нээлттэй хийхээс даруй 1 жил 6 сарын өмнө зураг авалт нь эхэлж байсан байна. За энэ хугацаанд цаг хугацааар аялдахад өмсдөг энэ баатруудын өмсгөлийн энэ дизайн нь ерөөсөө огт батлагдаагүй шидэгдэг байсан байна. Хэдий тийм ч гэсэн зураг авалтын хуваар алидийн гарсан за жүжигчд алидийн цугласан учраас яалтчгүй жүжигчдэд товлсон цагийн хуваарын дагуу зураг авалт хийх ёстой учраас жүжигчдийн биен дээр төр зур тэмдэглэгээ тавин зураг авалтыг шууд хийсэн байна. Харин төд удалгүй зураг авалтын дараа өмсгөлийн дизайн батлагдсан байна. Өмсгөлийн дизайн зураг авалтын дараа батлагдсан учраас өмнө ярьсанчлан хувцсны дизайныг мөн компьютер графикийн аргаар дахин шинээр дүрстэлж жүжигчдийн биен дээр тэтгэр өмсгөлүүдийг давхарлах маягтайгаар мөн асуудлыг шийдсэн байна. За мөн дээр нэмжлэгдэх энэ за эдгээр цаг хугацааны өмсгөлүүдийг нь анх дизайныг нь гаргахтаа ямарч дуулахгүй ор дизайныг гаргасан байсан. За яг бичлэг дээр шиг ийм тунгалах хөөсөн өмсгөл материал хөдөл төслөн гэж тооцоолж байсан ч гэсэн за гів гинтэн дуулахтаа байхаар өөрчлөгдөж за ийхүү яр хугацаанд дуулахыг шинээр завуучлан бүтээж байсан байна. За ергүүдээ ийм их шалтгаануудаар за Marvel-ийн дилэг шотууд за анхнаас л компьютер графикийг төлхөө ашиглах зорилготойгоор тооцоолж зураг авалтыг хийдэг байна. За харин дараа нь мэдээж графикийн ажлууд бол зогсоо цайгүй дизайнеруудын ажил бол маш ихээр нэмэгдсэн
гэдэг байна. За 2008 онд бүтээгдсэн Iron Man-ы кинон дээр гэхдээ Iron Man дээр 400 гаруй shot дээр компьютер графикийг ашигласан байна. За харин 2012 онд бүтээгдсэн ерөөдөө анхны Avengers киноны хувьд бол 2000 shot дээр компьютер графикийг ашигласан хэмээх статистик байдаг байна. Харин Endgame кинон дээр бүр 2700 гаруй shot дээр нь компьютер графикийг ашиглажсэн хэмээх тоцол мөн байдаг байна. За эдгээр үе олон шотуудыг гадна болон дотоодын маш олон студиуд яг ижил ачаалтаагаар яг ижил цаг хугацаанд дуусах боломжтойгоор ажлуудыг тэнцүү хуваарлан хийлгдэг байна. За жишээ нь Iron Man-ы кинон дээр бол дөрвөн том кино компани хамтарч ажиллаж байсан бол Endgame кинон дээр бол ILM, за мөн Weta Digital гэх мэт томоохон компаниудыг мөн оролцуулаад нийтдээ 14 компани нийлээд энэ киноны графикийн ажлуудыг гүйцэтгэж байсан байна. За ингээд бодохоор өнөө үед ерөөдөө киноны зургийг авах гэдэг нь бараг киноны зургийг бүтээх юм ойлголт болж ирсэн гэсэн үг байгаа. За учир нь кинон дээр бодит гэж бодсон ихэнх зүйлсүүд нь 100% компьютер графикаар хийчихсэн анимашн болж ирэхдээ бол гардаг. За жишээ нь сансрын хөлгөн дээр хүн алзын бидний энэ харж байгаа энэ бичлэгэн дээр бол хүн алз болон энэ тасын тулааны үзэгдэл дээр орчин тойрон болон дөрүүдийг бүгд нь компьютер графикийн гараар бүтээжсэн бөгөөд за ямар ч тийм грин скрин ашигласан зураг авалт ерөөсөө энд ороогүй байна. За мөн яг одоо үзэж байгаа хэсэгтэр ч гэсэн мөн адилхан за энэ хүн алзын ерөөдөө энэ бичлэгийг 100% компьютер графикаар бүтээсэн бол тарч байна. Энэ маань ерөөдөө бүгдээ кино зураг авалт хэсгэлүүдтэй анимашн гэж хэлэхээр ажил байгаа. Бидний бэлтгэсэн бичлэг таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Subscribe болон хонхон дээр дарснаа дараа дараагийн сонирхолтой бичлгүүдийг цаг алдалгүй хүлэн авахаас гадна за мөн та лайк болон коммент үлдээснээр энэ төрлийн бичлгүүдийг бид нар төлгүй бэлтгэсээр байх болно.